газруудууд нэгдсэн бодлого гаргаад нэгдсэн шийдвэр төрж тэгээд улсын хурлаар энэ асуудлыг оруулах ийм одоо учиртай байхаа гэж ингэж бодож байна. Тэгээд тийм учраас бол байгаль орчны яамнаас байгаль орчны үндсэд аж ахуйн байнгын орон дээр ноён уул орчмын газар нутгийг тусгай хамгаалтанд авах тухай ямар зэрэглэлээр ахын тэр нь ямар хэмжээтэй ахын тэр асуудлууд нь эцсийн шийдвэрлэж чадаагүй байна шүү дээ. Хүнсэд аж ахуй байгаль орчны байнгын хорооны хурал болоогүй ердөө бүрдээгүй энэ гацууртын ордын ноён уул орчмын одоо газар нутгийн тусгай хамгаалтанд авахтай холбоотой асуудал хэлцэх байсан учраас тэр ердөө бүрдээгүй хэлцэж чадаагүй. Тэгэхээр яагаад энэ одоо зөвхөн Централ Голдинг эзэмшиж байгаа тэр хоёр тусгай зөвшөөрлийг гаргаад тэгээд одоо монголчуудын монгол компаниудын эзэмшиж байгаа тусгай зөвшөөрлүүдийг тэр тусгай хамгаалалтаа бүсэд оруулахаар ийм одоо шийдвэрийг оруулж ирээд хилцүүлээд гаргах гээд байгаа шүү дээ. Тэгэр үнэхээр одоо тусгай хамгаалалтанд авах бүрэн хангалттай үндэслэл байгаа учраас бол энэ ноён уул орчмын газар нутгийг анх төлөвлөж исэн 34 билүү 37 мянган газраар нь авъя гэдэг асуудлыг чинь манай байнгын ороо хэлцээд асуудал тавиад тэгээд тэр нь эцэслэгдэг байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ тусгай хамгаалалтанд авах тухай хууль яаж гарахыг одоо яг урьдчилаад уул уурхаан сайд мэдэж байгаа учраас одоо энэ асуудлыг одоо оруулж ирж байгаа мó. Тэгэхээр үгэн зүй нь бол тэр тусгай хамгаалалтанд авах тухай асуудлаа эцсийн шийдвэрлэхэд дараа нь энэ тухай асуудлаа ярил зөвхөстэй байх юм. Тэр бид дөрөн байгаль орчны байнгын хорон дээр хийсэн хилцүүлгийн үеэр эрдэмтэд бол ноцтой асуудлуудыг тавьсан шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр бол дүгнэлт хийхгүй болохгүй. Сая улсын хурлын гишүүдийн ярьж байгаа тэр хүнслийн хор 8000 дахин илүү байгаа тухай асуудал. Тэрэн дээр бол бид нар онцгой анхаарал хандуулахгүй бол болохгүй юм байна. Зайлшгүй бол одоо энэ үндсэн ордод олборлолт явуулахад хиймэ хорт байдсан ашигла тэр ямар хэмжээнд одоо нөлөөлхийг бол өнөөдөр тооцч чадаагүй. Байгаль орчны наривчлсан үнэлгээг нь хийх ёстой, хуулийн дагуу тэр үнэлгээг нь хийгээгүй. Гэх мэтлэгийн ийм асуудлууд байгаа шүү. Central Gold компани ч өөрөө өмнө нь Barro Gold-ийн алтны ор дээр үйл ажиллагаа явуулж ирсэн. А тэнд одоо нөхөн сэргээлт, байгаль орчинд, нийгэмд, хүн амьтанд тэнд одоо амьдарч байгаа амьтан ургамалд ямар хэмжээний одоо нөлөө үзүүлж байгааг нь өнөөдөр тогтоож чадаагүй шүү. Тэгээд энэ оруулж ирсэн одоо энэ төсөлч нь бол эдийн засгийн үр ашиглалаас Монголын талд ямар хэмжээний үр ашиг оногдох нь тодорхой бос. Харах юм бол энэ ашигтай биш. Нөгөө өмнөх оюу толгой босод том ордуудыг ордуудад хийсэн гэрээний үргэлжил болоод ингэ явж байгаа шүү дээ. Тэгээд тийм учраас энийг одоо хойшлуулвал яасан юм бэ? Заавал одоо ингэ оруулах гэдэг шаардлага байгаа юм. За одоо бол ингээд энэ том ард газруудаа гадаадын үндэстэн намсын компаниуд сул өгдөг. Сул өгөхийн тулд бол энэ бусад улс орнууд, бусад улс нутгуудад тогтцсон одоо тэр схем тэр технологийн дагуу яваад байна л да. Хууль усаар ашиг матуул олборлолдог ийм бүлгийг бий болгоод тэр дэрийг бол төрхөрдөг. Тэр хилцүүлгийн үеэр цагдаагийн байгууллага бол тодорхой хэлсэн шүү дээ. Яг энэ Central Gold-ийн одоо газуртай ордог ашиглах холбоотой асуудал ярьж эхлэмэгцэл нэг жанрын асуудал яригдсан хүчээ авсан гэж. Тэгэхээр энийг одоо Монголын төр байгаа бол яагаад ирэн зөксүүлж болдгүй юм бэ? Энэ уул уурхай яам энэ дээр одоо ямар санал байдгийг бэ? Цаашдаа одоо энэ орд газрууд дараа дараагийн үндсэн энэ хэмжээний одоо орд газрууд байна шүү дээ. Энэ ордуудын шингээд одоо нэг жанр нөгөө талаас нь энэ том компаниудад хоёр талын шахалтаар ингэ явуулаад байх юм уу? Том байгаш шүү.
За баярлалаа. Энд дээр нэг гурван зарчмын асуудал бодогдоод байна л да. Гишүүдийн төрүүчийн яриад байгаа энэ ноён уултай холбоотой энэ тусгай хамгаалтын асуудал чи хэлцэх хэсэг нь шийдэгдсэн санагдаж байна. Тэгээд энийг эхэлж хэлцчихэд тэгээд энэ гачууртайхаа асуудлыг хэлцэх ёстой байсан логик дистраллараа бол. Гэтэл одоо нөгөө тэрг нь үхрийнхээ урд гарчаад ингээд хүмүүсийн толгойг эргүүлээд сонин болоод байна. Энийг байнгын ороо юу гэж үзэж байгаа юм бэ? Уул нь логикороо бол эхлээд хамгаалах газраа хамгаалчаад дараа нь тэр хамгаалтын бүст ороогүй газар нь үйл ажиллагаа явуулах асуудлыг ингэж хийдэг гэж орж ирэх хэрэгтэй байсан юм шиг санагдаад байна. Нэгдүгээр, хоёрдугаар энэ дээр байнгын ороо нэг бодох хэрэгтэй асуудлын өгч байгаа мэдээллийн үнэн зөв үсгт нэг эргэлдсэн үл итгэсэн байдал анзаарагдаад байна л да. Тэг ингээ хараад байхад бол хоёр үндсэн асуудал дээр л тийм юм харагдаад байна. Нэгдүгээрт тэр нэг үнсэл гэдэг бодисны тухай. Би түрүүнд нь бас хэлсэх дээр нь асууж ирсэн. Бас л эргэлзээ ингээд үргэлжлээ яваад байна. Аа хоёрт нь энэ эдийн засгийн тооцооны чинь үнэн зөв үсэх энэ төргээд одоо тэр нэг нөөц мөөц нь өөрөөр мэдүүлэлээ ашиг нь бага байна энэ төргээд ийм яригдээ яваад байна л да. Тэгэхээр зэрэг энэ эргэлзээнүүдийг тайлаад тайлж яж энэ асуудлаа оруулж ирсэн нь олон зүг байсан юм биш үү? Би бол зөвхөн тэр хүнсэл гэдэг юмар нь байгаль орчны байнгын орооноос нэг жижиг ажлын хэсэг гаргаж шалгаад одоо болдог болдгоо энэ төргийг ин эцэлчээд эдийн засгийн тэр тооцоо моцооны асуудлаар эдийн засгийн байнгын ороо нэг жижиг ажлын хэсэг гаргаад тэгээд